За, ингээд манай Орь дуу гээд харанхуйгаа сонсогдох Орь дуу гээд их урт нэртэй энэ киноны маань нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болоод одоо хүндэт зочид, уран бүтээлчид маань цуглаж байна. Миний хувьд бол яагаад энэ кино бүтэх болсон бэ гэдэг шалтгаан нь бол ерөөсөө чи. Тэгээд яагаад вэ гэхээр 2024 онд Тойрог гээд кино хийх гээд, Тойрог гээд кино хийхдээ нөгөө нэг дүрийн сонгон шалгаруулалтаар анх хоёулаа танилцж байсан. Тэгээд тэн дээрээс тэр кинонд тоглож байхдаа хоёрхан өгүүлбэр хэлдэг шүү дээ бүтэн киноны турш. Тэгээд яг нөгөө жүжигчний чинь хувиар гэх юм, уран бүтээлчийн чинь хувиар би ингээд за энэ бүсгүйтэй бол их удаан ноцолдох хүн би юм байна гэдэг эхлээд мэдрэгдсэн. Ганцхан киногоор ханахгүй юм байна гэж бас бодогдсон. Тэгээд дараа нь яг энэ бүсгүйд зориулж, гол нь бас балетчин эмэгтэй хүний гоо сайхныг хамгийн гоёор үзүүлж чаддаг энэ хүндэтгэлтэй урлагийн том төлөөлөгч болсон, ингээд өөрт чинь зориулж яг энэ бүжигчний гол дүртэй киног ингэж одоо бодож хоёулаа өнөөдөр ярьж байгаад гарын үсэгтэй зохиол авч ирсэн бол одоо ингээ хоёулаа хэдхэн мөчийн дараа үзэгчдэд толилуулах гээд ингээд байж байна.